Хэлэл хэлээ аймаг нийслэлийн сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөлд оруулах улс төрийн 23 намын байр суурийг нэгтгэсэн саналын талаар мэдээлсэн байна. Шинэ зөвлөлөөс аймаг нийслэл дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл оруулах санал илэрхийллээ. Тус саналыг боловсруулахад улс төрийн 23 намын байр суурь нэгтгэсэн байна. Сум дүүргийн нутгийн өөр удирдах ёсны байгууллагын сонгуульд иргэн нэрээ дэвшүүлж өрсөлдөн гэсэн заалтыг оруулах сурдчилгааны хугацааг 1 сар болох мөрийн хөтөлбөр ёс төдий аудит хийх өргөжүүлсэн заалтыг хаач сонгогчдоор шүүлэгдэг болох санал гаргажээ. Тав хэлж байгаа өнгөрсөн 7 хоногт бид нар одоо тэтгэврийн тэглэх хууль улсын хурлд гаргаж байгаатай холбоотой энэ хууль нь бас тэгшэрхийг хангаагүй шудраг бас хууль гаргаж байгаатай холбогдуулж одоо талбай дээр цугсан ахмадуудын төлөөлөлтөө улсын хурлд иргэлийн гарын үсгийг гаргаж гадуулж өгөөд тэнд бас иргэлийн махбарт хэрэгсэн ахмадуудын төлөөллийг бас ороогүй одоо бүгдийг энэ хоёр талд баримтлаад тэгээд дараа нь уцаагаад сулсан. Тэгэхээр ер нь одоо төрийн ордон гэдэг бол энэ ард түмний ордон юм аа. Энийг бол бид хатуу мэдгэлмээр байна. Төрийн сонгуульд энэ улс төрийн нам ордог үндсэн хууль зөрчиж исэн энэ одоо гажигаасаа одоо салья. Монгол Улсын үндсэн хуулийн 59-р зүйлд орон нутгийн удирдлага иргэдийн хурл байна гэж заасан байна. Иргэдийн хурл. Сум аймаг сум нийслэл дүүрэгт иргэдийн хурл байна. А гэтэл одоо бид дандаа намын төлөөлөгчдийн хурл болгочиход байгаа. Эннээсээ болоод орон даяар энэ намчрахал талцал бол одоо хитрхи газар аваад үүний үр дүнд нь энэ баялаг бүтээгчд бол үндсэндээ туйлдд дууслаа. Шинэ зөвлөлөөс аймаг нийслэл дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл оруулах санал илэрхийллээ. Тус саналыг боловсруулахад улс төрийн 23 намын байр суурь нэгтгэсэн байна. Сум дүүргийн нутгийн өөр удирдах ёсны байгууллагын сонгуульд иргэн нэрээ дэвшүүлж өрсөлдөн гэсэн заалтыг оруулах сурдчилгааны хугацааг 1 сар болох мөрийн хөтөлбөр ёс төдий аудит хийх өргөжүүлсэн заалтыг хаач сонгогчдоор шүүлэгдэг болох санал гаргажээ. Нийслэлийн засаг дараа бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар Сайхан бол